Хэлсэн дууцтай би 12 давхрыг давчий. За хурлаарай. Хөлтлөө. За. Мэ, чика чи минийх дээр галс хийж ээ за. Чи халуун цай авах уу, хүйтэн цай авах уу? Халуун халуун. За. Мэ, цай. ав. Үгүй. Эний чи одоо яаж хийх юм бэ? Энд чи амархан шүү дээ. Энэ тоо аваад дээ. Энийг аршин гаргаад доош нь хуваахаар гараад ирж илээ. Чи бол амархан л гэх юм л та. Би дахиад загнуулах юм байна л та. Яаж яхад дэммүү шалгалт авна гэдтэй. Тийм шүү дээ. Чи эсвэл бичиж авч яваад ядаж гэртээ очиод хэсэг харал та ойлгочих юм лүү. Одоо ч амжихгүй шүү дээ. Ой, юу ч байгаа. Зураг зураг зурч штэ. Ой, цацчихдаггүй. За байж нээс надад энийг зурчих за. Үгүй чи гэл цацчихаа би гэл шалгалт эхлэхээс өмнө ганц өрөм харах гэдэг. Хурдлаарай. За. Харсан уу? Үгүй. Код код болсон юм уу? Мойло. Дахиад шалгалт таг 0. Яана яана э? Чи үнэхээр ойлгохгүй байгаа юм уу? Эхний агуулгыг үзээд дараагийн агуулга руу орлоо. Тэгсэн чи яас? Хоцорц. Эсвэл би чиний чахыг тагалж байгаад энэ хэдэд заасан юм уу? А? Хүүхдүүдээ би та нарт заачаад энэ мойлогийн чихийг тагалсан юм уу? Чи орой утас үзээд байгаа юм шүү. А? Тоглоом чи ихтэй байгаа юм шүү. Чи юу нэг хичээл намаа хийдэг юм уу? Чи дугар л та. Гэхдээ тий хийдэг нь хаана байна аа? Нойл. Чи одоо ээжигээ дууд. Болдог бол чи өтөр одоо улирлаа хөөе. Салив. Амжи галзах судгалын наатах барьжээ. Ор ор. Аа за, сайн байна уу гшаа. Сайн сайн байна уу? За, манай мойлоо яаж вэ? Мойлоо маань байдгүй. Ерөөсөө ангийнхнаас хоцорсон. Ерөөсөө бид нар дараа дараагийн юмаа үзмээр байдаг. Ганцаараа ерөөсөө ойлгохгүй байгаа юм уу? Гэр орондоо чи хичээл номоо хийхгүй байгаа юм уу? Та одоо тоохгүй байгаа юм уу? Тэ? Бид нар чи бас дараагийн сэдвээ үзээ цаашаага явмаар байдаг. Нэгийгээ хаяа явмааргүй байдаг. Ерөөсөө одоо таг саяны шалгалт малгалт үнэхээр хангалтгүй. Уул нь хичээлээ хийгээл ах шүү. Би ч одоо өглөө гараал орой ирдэг. Яг үнийг хэлэхэд тэгэл байн гараал хийлгээд байж чадахгүй л юм л да. Тэгэл орой ирээд хичээлээ хийсэн үхээр уул нь хийсэн л гэдэг. Тэгэд одоо эцэг их юм юу гэх үү? Наа чи одоо ерөөсөө мэдж байгаа юм байхгүй. Үгүй ямар сайндаа би ээжигээ дууд гэлээ. Одоо ангийнх нь төрүүлээ явлаа. Хүүхд чи үлдлээ. Бүр ард нь оцроод үлдлээ. Уг нь бусад хүүхдэд сураад ангийнх нь сурж алаад байгаа. Манай энэ одоо яахлаар чаддаг юм болов. Яана яа. Би ч одоо багтаа чам шиг юм байгаагүй дээ. Бусад хүүхдэд сурж болоод чи чи яг юм болохгүй дээ. Хичээл номоо хийлээ хийлээ л гэддэг хаана юм? Чи одоо төрүүлээ тарьж мэдэн би ажил орчоод тэгээд харина. Хараад хичээл номоо хийж байгаараа би орой шалгаа шүү. Оо, майла. За яасан бэ? Ээж чинь дахиад загнасан уу? Гайгүй, ээж хараа ажилдаа явчлаа. Гэтэ нэрэ багшийн дээр үлэрчүүл яана тий. Тэгвэл би лав дахиад сургуульд авахгүй. Хоногоо шүү дээ. Хөөе. Гэхдээ би нэрээ тэнийг юм болов. Хаагаач ойлгохгүй байх юм чи би яах юм бэ? За юу ч тийм мэд юм хичээлээ ихэд болно шүү дээ. Хоёлын юм сонин сонин юм ярьж байгаа зүгээр урдгаал сайн юм. Бүү би тэглэж өнөөдөр ээж аваа хоёроос гойж байгаа дахиад дата авахулаад би чинь маргааш дахиад цацаад өгье тэхүү. Тэгээ чи бас хичээлээ хийж гэлтэй. За за. Болдог бол чи өтөр одоо улирлаа хөөе. Уг нь бусад хүүхдэд сураад ангийнх нь сурж алаад байгаа. Манай энэ одоо яахлаар чаддаг юм болов.